Өвдөлчдийн зам. Чингис хааны их хатан бүртөвжнээс төрсөн отгон хүү Толгой 1227 онд хаан эцэг нь нас барсны дараагаас 1229 онд өөрийн ах өгөөдөйг хаан ширээнд суух хүртэл 2 жилийн хугацаанд их Монгол улсыг захирч байсны учир Толгой эзэн гэж түүхэнд үлджээ. Хэдийгээр их хааны суудалд суугаагүйч түүний сорхогтны хатнаас төрсөн мөнх, хувилаа, хүлгүү, ориг бүх нарын 4 хүн хаан ширээнд сууж Толгойн удмаас олон ноёд төрөн гарсан билээ. Хэнтийн нурууны салбар тэрэлжийн улс тунд орших Чингис уулын орчмын байгалийн үлсгэлэнт нутаг. Түүний урд талд харалдаа туулгын сав газрыг Чингис хаан отгон хүү Толгойн зуслан болгон зааж өгчээ. Туулгын урд үед Чингис хааны цогцлбор бүхий цонжин болдгийн хойд толгой дээр бүх зэргийн хар сүлдийг цэнгүүлэх ба түүний хойх нь хатан туулгын өмнөд эрэгт орших тулгад гацаанд Толгойн тахилгыг үйлддэг. Их хааны удам мөх сааныхантай энэ дэлхийн хаанч уулзаж учирч болно. Харин итгэх хэсэг нь таны л хэрэг. Монголын зүүн хязгаар Хянганы нурууны өмнөд үед Чингис хааны отгон хүү Толгой эзний удамтай учирсан билээ. Өвөр Монголын өөртөө засах орны Жирэн аймгаас Хянган аймаг руу гарч явлаа. Нэг хүн Бээжингээс Хянган аймаг руу бидэнтэй уулзгаар гарчээ. Бээжингээс Хянган аймаг ороход тавтая 1500 км шүү дээ. Маргааш өглөө нь Хянган аймгийн хорчин баруун гар өмнөд гошууны нутагт инээ далдсан гялалцсан өндрээр дахин гэрлээ. Энэ залуу юуны учир тэр хол газраас бидэнтэй уулзгаар шүнжин довтлогсоор ирж байгаа юм болоо гэх сониуч бодол эзэмдэн. Тооны нэрийг боржгон хүчдэг гэнэ. Эдлэн газар нь Хянганы нурууны өвөрт хөлийн зурвасаас олгүйхэн байгаажээ. Тэнд үдийн унд уугаад Монгол улсын тарган хөлийн зүүн зэсэг соёл зуулыг зорилоо. Ингээд тэр ингээд ороод ирдэг юм байна тийм ээ. Өнжингөө бох бүрөөс жөөр бүрэн гахай хандах бүр яана. Аа. Одоо энийг ингээд хамгаалаад ингээд сууж идэх байх нь шүү дээ. Хянганы давааныхаа бахангны давааныхаа үрт байгаа юм биш үү өөрөө? Танах мали танаа энэ яг бахян давааны доор байна. тийм бай. Энэ богдолын доор манай дөөрën ашан хотод байна. Одоо манай очиж байгаа одоо яг богдолд бүрдээ. Түүнийг Хянганы богдуул гэж нутгийн олон сүслэн дээдлэн. Хянганы нуруу ой мотор хүрээлэгдсэн ан эмтэн элбэг баян сайхан нутаг юм. Энд хандгай, бууг, үнэг, чон, оргороос, гахай, тэгээд сойр гургуул гээд ан эмтэн араатан жигүүртэн амар тайван сөрөглөн байхажээ. Энэ нутаг тэр чигтэн аялал жуулчлалд зориулагдсан байна. Алтай Хянганы завсар нутаг даяараа ариун хэрлэн алтай сэлэнгийн саваар гэж дуулаагүй 1960-70 оныхон байхгүй биз. Хянганы нурууны тухай Говь Хянганд тулалдсан кинонд бас үг үлдэгэ. Гэхдээ хаана байдгийг сайн мэддэггүй л байлаа. Харин одоо өвөр Монголын нутагт Хянганы нурууны ар өврийн эрчүүдтэй минь тустай амдалдаж хаан Чингис хатгасар хэв тэнгэр бөөгийн удмынхантай дөрөө харшуулан явж гэнэ. Хүний удам үдээсэн түүхэн зам мөрийг боловч бултайж хүл бөхөх ажээ. Хэдэн үе дамжсан дажин
өөрийн монголчууд болон харийнхны гарт хядуулсаар өнөө хүрсэн алтан ургийнхны зүрх шимширүүлсэн амьдрал тэмцэл түүхэн баримтууд анч илбэгэж. Тэр тусмаа хамгийн их хөнөөлтөө нь бидний монголчууд байлаа. Янганы нурууны хойд талаас нэгч модгүй Менингийн уудам тал тэргүүтэй Монголын ихээр тал нутаг үргэлжилнэ. Тархуу богдуулын голована Монгол хятад хоёр улсын торгон хөлийн шугамн дээр учраас нутгийн ардууд очиж болохгүй байж л дээ. Түүнийг энэ хүчит ялгүй урагшин татаж богдуулын өвөрт зэрэгэлдээ орших товцог дээр аваачснаар нутгийн иргэд тахилга үйлдэхэд чөлөөтэй болжээ. Авон дээрх хөшөөн дээр соёлзын богдуулын шүтэн хэмээн дурайлгажээ. Өнөө 10 хэдэн жил болчихъя. Яг уг нь Буднаа бовоор өнөө богдолны өрөө дээр байна. Сая дээр байна. Энэ дороо тэр уулын үлдэлтэй. Тэр яг хил болгосон тэр манай малчин техэл хийхлэх хүчээр болжээ. Тэнгисээр одоо тэр овооны хишгийн наашаанд залгавчжээ. Тий. Одоо ингээ малчид дээр энэ аваад ихэдэг байх. Тий. Одоо ингээл энэ чинь хянганы нуруу зүгшлээд яваад байна. Тийм. Хянганы яг гол нуурын дээр байна. Энэ анхын таны санаас гаргасан хийсэн дахиад гэсэн үү? Тий. Бидэнтэй хамт яваа хоёрын нэг нь арх орчин, нөгөөх нь баруун байран хушууны хүмүүс юм. Арх орчны мэнд баяр маань шин машин авсан байлаа. Энэ учраас бид өөрийн унаатай алсыг зорж яваа юм. Замдан байран хушуугаар орж ачинг зурглаач жолоочоор нэмж авлаа. Хоёр анд маань машинаа ээжлэн барьж давтлагсаар л явна. Тэд хоёулаа багш мэрэгжилтэй хамт олон жил ажилласан андууд юм. Бидний аялал анхных биш ээ. Хүчтэйг нутгийнхны аялгаар бол хүчин төв гэж дуудана. Монголчууд нэрийнхэн ардаа хятадын харьяанд орсон нь энэ төв дагвартай, Оросын харьяанд орсон нь нов дагварыг авч явах нь илбэг байдаг. Хүчит хурдан морноос гадна уналгын шарга голдуу адуу үржүүлдэг юм байна. Зуны цагт жуулчдад Монгол ёсол жаншил төрч ёсны тухай үзүүлэхэд шарга морд нь нэн чухал хэрэглээ болно. Энэ газар шон, нохой, шувууд, бэртэж гэмтсэн ан амьтад адуу мал гээд олон зүйлийн амьтан араатан эдээшиж ижилтэн тасгажээ. Шон нохойны эрлиц болохоор хуцаж уйлахыг хослуулна. Хар чон хүртэлж байх юм. Шон нохойны эрлицүүд цочмтгой хурдан хөдөлгөөнтэй хүний нүднээс яжигэд нуугд газар ханг үйлдэн. Шон хизээч хүний улаан нүүрлүү хардаггүй амьтан болтой юм аа. Энд нэг 100 гаруй нохой хийжээ. Тэднээс анд сургаж шон нохойтойгоо хамгийн ойр ажилдаг энэ залууг алтан мандал гэнэ. Ан авд дуртай бүлэг мөрөнд гарамгаа энээр хүн мор нохойн үнэн чи нөхөрлөл үүсгэсэн тэд хамтдаа уул хөвчөөр хэрэм бэдрэх дуртай. Бидний гэрснээс хойш тэд нутаг усан эргэж биеийн чилээг айн гаргаж ийм раан сэргээхээр ууланд гарлаа. Тэдний гарч ирэх зүгтээ хараа бичэн байтал модны чөлөөнд нэг өчүүхэн төдий цэг торлсон харагдах шиг айжимдан ойртохын хэрээр томорч тодорсоор гараад ирлээ. Энэ олон ноход дотор хамгийн үн хөнгөтэй шудраг мандайлагч нохой нь харж усмын тайган жингэр байлаа. Ухаалаг баярын тэр нохой бусдаас арай илүү эрх тарахад эдлээ.
Хүчтэн гэрт орж ирэхэд Хоймертон их Монгол улсын 37 хааны хөргийг заалсан байсан нь учиртай юм байна. Одоогоос 20 жилийн өмнө 2002 оны 100 монголчин хошуунд явж байхад нутгийнхаа гайхамшигт гэрүүл Ванчимбал тайжийнхны тухай бэсэрхэн номыг хуулбарлан өгч билээ. Тэр бол тэр нутагт төрж өссөн агуу инженашин гэрүүл байсан юм а. Тэр номноос Монголын язгууртнууд ямар өндөр боловсралтай, соёлтой байсан нь харагдана. Тайж гэхээр Ванчимбал нь Чингис хааны удамынхаа болох нь тодорхой. Инженаш хөгс удартан Тэнгэрлэг тэмүүжин өвгөөс тайж инженаш миний бийд хүртэл 28 үе болов хэмээсэн байдаг. Ванчимбал харчин баруун хошууны нэгэн тавнангийн охин Маюшкатай гэр бүл болж 8 хөвгүн төрүүлснээс тэр үеийн ахуй байдлаас болж 4 эрийн цайнд хүрсэн. Инженашин бичснээр бол их өсч бий бүтсэн байна. Гэвч бий бүтсэн тэр Гулранс, Гунначуг, Сүнвэй данзан инженаш нарын 4 хөвгүүд бүгд бичгийн их мэрэгд болон өсчээ. Ванчимбалын 7 дугаар хүү буюу энэ 4-ийн хамгийн бага нь алдартай инженаш бүлгөө. Инженаш бол түүхч, зохиолч, яруу найрагч, зураач, утга зохиолын онолч байлаа. Инженаш мянган оны учир шалтгаан хааныг нэр бэгсээс асууж мяралдсан ирээжлэх үйл явдлыг содар бичиглүгэ хэлэлцсэн үе. Миний энэ бие хэл сэтгэл гүнэн чилсэн шалтгааныг мятарш үгүй хожмын мэрэгд айлтнам болоогүй юу хэмээсэн буй. Энэ гайхамшигт гэр бүлийн нэгэн гишүүн яруу найрагч, орчуулагч, түүхч Сүнвэй данзангийн удмын ургийн бичгийг харжээ суун. Хөгс удрын нөхөр дэвтрийн зарим бүлгийн өмнө Сүнвэй данзангийн шүлгүүдийг оруулсан байдаг. Ванчимбалын 6 дугаар хүү Сүнвэй данзан 1834 онд төрж 1898 онд таалал болжээ. Тэр намарт гонив шүлэгтэн намрын өвс цэнхэр бөгөөд намрын өвс хувхай намрын зул бодонгуй болоод намрын шүн урт намрын гэгэвчид өнгийн үзвээс намар юунаа төгсөх намрын хур намрын салхинан үнэхээр юутай гонилтай гэсэн байдаг. Яруу найрагчийн үр удам хүчит хэмээх энэ залуу Чингис хааны 32 дахь Сүнвэй данзангийн 21-р үе болоо. Одоо манай энэ Чингисийн дэдүүн шинмэнэ өнгөж ирдэг. Түрүү одоо манай энэ Чингис хаанаас ирээд энэ 2 дугаар үеэр одоо Чингис хааны 4 дугаар төлөв 3 дугаар хөвлөө тэгээд наашаа хэрэг үедээ хийжээ. Хэрэг үедээр Ванчимбалын дээ. Тэгээд тэрний дөрвөн хүнээс жаргал 2 3 дугаар хүн Сүнвэй данжин бон манай дэвлэгд ярьдаг. Одоо 7 дугаар нь Янжанааши. Өргөд энэ доош 28 дугаар үед манай Леонин можос наашаа нүүдэлж иржээ. Өвөр Монголч одоо энэ наашаа нүүдэлж иржээ. Манай 28 дугаар үе бол тээж өнхөө байр. Манай дэвд. Өнгө 29 дугаар үе 30. Миний яг биеэр 32 дугаар үеё. Энд байна миний нэр. Энэ мөр балада одоо шин 4 настай. Энэ одоо ажиргын шүү дээ. Төрхин дээр хамгийн нэртэй. Одоо жаали гэсэн нэртэй. Энэ манай улсын хамгийн сайн ажирга одоо мөнө бөөжин хотод байна. Одоо тэрний төлөв. Энэ нутгийн мөрөө.
тийм ээ. Одоо энэ манай Монгол жороогүй тэна одоо зааж шийжэна. Эргэлзүүлж гэсэн. Тийм. Энэ өөрөө жараа ядрагуу. Жороо идэ.